Монгол улсын соёлын тэргүүний ажилтан зураач Нэмцэн Доржийн баяр сайхан 1959 онд Өвөр хангай аймгийн хар хоронд дүржээ. Балчир бага насаа аймгийн соёлын ордны хашаан дотор уран хэмээх алдаршсан аав Нэмцэн Дорж болон урлагийн хүмүүсийн дунд гүйж өнгөрүүлжээ. Баяр сайхан зураачийн бие даасан 2 дахь бүтээлээ гаргалаа. Энэхүү үзэгсэлэнд нийт 36 бүтээл дэлгэжээ. За уг үзэгсэлэнд Монгол улсын гавьяа зүтгэлтэн мөнгөчин ардын зураач Байдаг, доктор Жаргал сайхан, Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Даваадаш, Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Саран Туяа, Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн Ичин Хорлоо, Монголын зохиолчдын эвлэлийн шагналт жүжигчийн зохиолч Шигүүр Гэнэр болон зохиол Яруу найрагч үе үеийн уран бүтээлчид ирж зочиллоо. Хүн төрөлхтний гараар бүтээгдсэн орд харш эдлэл хэрэглэл үндэсний хувцас тэргүүтэн бүгд тухайн үндэсний онцлогтой хээ угуулзаар чимэглэгдсэн үед үнцэнтэй тансаг болтгоо. Хээ угуулз нь таавар онцлог шиг далд санаа агуулсан уран сайхны хиллэгтэй байдгийг урлаг судлаач Актемж Батчлан хэллээ. Монгол хээ угуулзыг судлан шинжилж инновац хийж баяжуулсан нь баяр сайхан зураачийн онцлог ялгаа оршиж байгаа юм. Баяр сайхны энэ үзүүлэн бол үнэхээр өвөрмөгц юм. Энэ чинь яг үндэсний Монгол хээ угуулз гэдэг чинь үндэсний юм. Зүгээр нэг хээ угуулзны үзүүлэн гэж хүн хэлж магадгүй. Тэгвэл энэ бол үндэсний хээ угуулзандаар суйрлаж, өөрийн ухаанаа зарж, цоо шинээр бүтээсэн одоо тодорхой хэмжээний нэг бүрчлэн том уран бүтээл болжээ. Зохиомж бүх юм байна энэ. Өнгө зохиомжтой тэгээд хүн одоо гараараа хийхин эцгүй шахуу тийм одоо нарийн уран юм да. Монголын орчууд байтэ дэлхийн урлагт ч одоо ийм үзүүлэг нь гараагүй. Тийм учраас энийг дэлхийн дахинд явуулж өөр үндэстэнд үзүүлмээр байна. Энд чи гараар зурсан гэхийн эцс байхгүй тийм хийсэн байна. Тэгээд нэг үрчлэн бол ухаан зарж нэг үрчлэн одоо тодорхой хэмжээний нэг үрчлэн нэг уран бүтээл болж ингэж зурагдсан байна. Уран зураг. Нэг үрчлэн бүтээл гэж үзвэл зохино. Ийм үзүүлэн урьж хойж тэжээс гараагүй одоо ирээдүйд гарахад нэлийн хэцүү байна. Сайхан уран бүтээл гаргах тийм найдвартай байна гэж би бодож байна. Ийм учраас уран бүтээлчин залуудаа баяр хүргэж цаашдын уран бүтээл өндөр амжилт хүсье. Хээ угуулзыг л одоо ер нь ингэж үзлэнгээ дангаараа зөвхөн уран зургийн бүтээл шиг ингэж хийсэн зураач юу нэг байхгүй. Үнэхээр их онцлог. Түрүүний чиний хэлсэн одоо тийм их ялгаатай бостолоо. Ягаад гэвэл манай эн чин хээ угуулз гэдэг чинь манай Монгол үндэстний одоо их уламжлалт том соёл шүү дээ тийм ээ. Ахвай тэгэл одоо гоёл чимэглэлийн дизайнч гэж нэрлэж болно. Орчин үеийн хэлээр бол одоо орохоор ийм бүтээл байна. Тэгээд их онцлог нь юу гэхлээр зэрэг манай баяр сайхан чиг сайхан өнгийн өөрөө тэгээд хээ угуулзаа бол ер нь дандаа зохиож голцруулсан байна. Голцруулж явах ер нь нэг зурсан байна. Миний мэдхийн одоо Маньудар гэж их ахмад сайхан зураач байсан 20 дугаар зуунд. Тэр зураачийн сайхан арчсан герман улс тухай хэвлэсэн альбом байдаг. Өөр ер нь ийм хээ угуулзаар дагнаж хийсэн бүтээлч ер нь байхгүй байх шүү. Тэгэхээр зэрэг одоо тэрний дараа үеэс одоо энэ баяр сайхны бүтээлүүд ийм онцлог бүр гайхалтай сайхан шин одоо Монголын төрөлх урлагтны хуудсыг нээж ин гэж хэлж болох тийм ээ. Төрөлх урлагийн том уран бүтээл хийсэн манай баяр сайхан зураачтай өнгөр үлдэн их тань тайхан нэгсэн юм гэж бодож байна. Та бүхэн хүлцэрж ирж тавтай сонирхоорой. Яагаад ч нөгөө 2 дахь настаа, 3 дахь настаа, 4 дахь настаа гэж явдаг да. Тэгвэл энийг бол 8 дахь настаа, 12 дахь настаа зурж үзсэн.
Тэгээ хамгийн тохиромжтой хамгийн өргөн хээ нь бол энэ болж таарч байгаа. Тэгээ төгсгөлийн өнгөн дээр нь алтаар хажижээж энэ хээ их гоёмсог болж байгааг олсон байхгүй юу. Тэгээ зурсан зур. Тэгээд бурхны хүрээнд байдаг солонгийг ашиглаад зариуд ингэж яваад тэгээд энэ хэнүүдийг оруулсан. Энэ нь солонгийн өнгө байгаа үстэй. Тэгээд солон өнгөийг хээтэй хослуулж ийсэн бүтээл байгаамаа. Баяр сайхны хувьд бол ямар онцлог вэ гэвэл баяр сайхан ер нь бол энэ соёлын битүүсөө эмзэг өв учраас уламжлах ёстой. Язгуураар нь одоо хүлээ авч цааш хөгжүүлж, хадгалж, өвлөг уламжлуулах ёстой ийм өв байгаамаа. За баяр сайхны хувьд бол энэ Монгол хээг бол инновацлж болно, ингэж сэтгэж хөгжүүлж болно гэдгийг харуулсан ийм өвөрмөц бүтээл тойрвс нь бол их онцлог гэж миний хувьд харж байгаамаа. Юу гэвэл баяр сайхан өөрөө тэрхүү уламжлал дээр тулгуурлаад шинээр зохиосон энэ сайхан хээнүүд нь бол одоо бүхний анхаарлыг татах нь зайлшгүй гэж бодож байна. Ер нь хээ угалз бол сав шим ертөнцийн одоо бүх зүйлсийн үүсэл мөн чанарыг одоо ингээд дүрсэлсэн тийм тэмдэгт дүрслэлийн бүтээлүүд байдаг. Тэгээд чи тэд ч утгаараа бол энэ хээ угалз гэдэг бол одоо түүх ихтэй онцог адил. Тэгэхээр энэ онцгийг тааж ийм сайхан шинээр өв бүтээж байгаа баяр сайхантай маш их талархаж байна. Битүү хэндүүд нэг онцлог байдаг л да. Хэнүүд хоорондоо ингээд няхта зурж исэн Монголын үндэсний хэний нэг арга байдгийг. Тэгээ энэ дээр бол хамгийн 12 хээ хүртэл хийж ингээд зохио зурж үтсэн боломжтой юм лээ. Тэгээ хамгийн энгийн холбоор нь бол энэ 5 хээ их боломжтой. Ягаад гэвэл энэ нэг бүдүүн нарийн яг таардаг байхгүй юу. Тэгээ яг тэр тохирсон хэмжээгээр нь 5, 4, 3, 2, 1 гэж төгсгсөн. Тэгээд битүү хийж нь өөрөө бас их өнгөн их гоё солонгоруулж зурхад их боломжтой харагддаг байхгүй. Тэгээд ингэж бүтээсэн юм аа. цагаан өнгөн дээр хээ тавих, хар өнгөн дээр хээ тавих хоёр бол газар тэнгис шиг ялгаатай байд юм лээ. Ягаад бол цагаан өнгө чинь бол цайвар өнгө хийхээр цагаан дээр их бараг бараан гардаг. Тэгвэл хар өнгөн дээр тэр цайвар өнгөийг хийчихтэй тэр бараг цагаан болчдөг байхгүй юу? Тэгтээ зэрэг хар хэр зэрэг уус мөн шинжтэй байд юм бэ гэдэг энэ хэн дээр ажиллаж үзсэн. Одоо жишээлбэл энэ хамгийн цайвар өнгө чинь цагаан дээр бол бараг хар гардаг. Бараг хөгшхүү гардаг. Тэгтээ зэрэг энэ чинь өөрөө миний сонирхлыг татаж гисэн. Хар өнгө одоо өнгийг яаж сайхан тусгаж өгд юм бэ гэх. Тэгээд энэ дээр ажилласан ажил байгаамаа. Өрний зураг бол гүний алсалттай байдаг. Дорн дахин нь бол ингээд өргөн алсалттай буюу өргөөшөө үйл явдал ингээд хязгааргүй үргэлжилж байдаг бол өрн дахин бол ингээд гүн рүүгөө ингээд цаашлах тусмаа жижигэрч наашлах тусмаа томорч идэг. Тэгтэл энэ хээ бол ингээд өнгөц ингээ харахад бол яг дорн дахины энэ өнгө төрхийг шингээсэн юм мэт боловч ингээд цаашлах тусмаа гүн рүүгөө алсалж байгаа юм өрний энэ одоо гүний алслыг ингээ хослуулж өгсөн юм өрмөц юм онцлог байгаа. Одоо энэ хээ бол ингээ цаашгаа хичнээнч давхар ингээд хязгааргүй үргэлжилж болохоор тийм зохиомж байгаад байгаа. Тийм. Тэгээ энэ бол зураачийн бас нэг өөр ингэсэн өрмөц тэр сэтгэлгээнийх нь цар хүрээг харуулж байгаамаа. Энэ хар хийг бодохтой зэрэг нөгөө гялгар өнгө шингэмэл өнгө гэдэг одоо орсоор нөгөө матвэ тийм ээ матвэ өнгөийг энэ гялгар өнгөтэй хослуулж гаргаж хийж оруулсан юм байна. Тэгээд цэцэг навч юуг хамгийн сүүлд хийсэн бүтээл манай энэ байна.
Уулзтай өрөө үзэгслэн 2025 оны 9 сарын 3-наас 2025 оны 9 сарын 8-ны хооронд Монголын уран зургийн галерейд гарч байна.